зарчим суурж үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус. Монголын улаан загалмай нийгэмлэгийн эрхцэн байдлын тухай хуулийн шинэчилсэн найруулга нь 4 бүлэг 15 зүйл 65 заалттай. Энэ шинэчилсэн найруулгаар хүмүүнлэгийн салбарт төрдөө туслах, нэмэлт хүч болж ажиллах зорилго чиг үүргийг тодорхой зааж өгсөн байна. Тэгэхээр бидэнд өнөөдөр хүмүүнлэгийн бодлого гэж маш чухал зүйл маань хоцрогдоод байгаа. Энүүнийг хэрэгжүүлэх тал дээр Монголын улаан загалмай нийгэмлэг нэлээд том хүч болж ажилладаг. За энэ үндсэн хууль заасан хүмүүнлэг нийгэм байгуулах энэ зорилтыг хэрэгжүүлэхэд Монголын энэ улаан загалмай эрхцүүлэн байдлын тухай шинэ хууль бас тодорхой нэг алхам болсон гэж бид үзэж байгаа. Улаан загалмай нийгэмлэг бол бусад төрийн бус байгууллагуудаас илүү онцлогтой. Ашигын төлөө бус, татвараас чөлөөлөгдсөн үндэсний хүмүүнлэгийн байгууллага мөн гэж хуульчилсан. 2000 онд батлагдсан хуулийг шинжилэн найруулснаар нийгэмлэгийн бие даасан байдлыг бүрдүүлж өгсөн бөгөөд өмнө нь үйл ажиллагаа дүрмээр зохицуулагддаг байсныг хуулиар зохицуулагдахаар болгосон нь хамгийн чухал зүйл заалт байлаа. Мөн хуулийн 10 дугаар зүйлд төрийн болон нутгийн удирдлагын байгууллагын зүгээс Монголын улаан загалмай нийгэмлэгт дэмжлэг үзүүлэх харилцааг зохицуулж өгсөн нь чухал алхам байсан гэдгийг онцлсан юм аа. За энэ хуулийн дотор бол маш тодорхой ажлуудыг засгийн газрын байгууллагууд, орон нутгийн байгууллагууд улаан загалмайтай гэрээ байгуулад гэрээ байгуулсныхаа үндсэн дээр тэр ажлуудыг төсвөөс тодорхой хэмжээгээр дэмжлэг үзүүлээд бүгдийг нь биш. Ингээд хэрэгжүүлнэ гэсэн заалт байгаа. Өнөөдрийн байдлаар Монголын улаан загалмай нийгэмлэг нь 76 жилийн түүхэн туршлагатай аймаг дүүрэг тусгай газарт 33 дунд шатны хороотой 120 гаруй мянган гишүүд дэмжигчтэй 85 мянга гаруй хүүхэд залуучуудын улаан загалмай гишүүдтэй 6420 гаруй мэрэгчсэн сайн дурынхантайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Мэдээллийг цогцсайхан лавгсүрнэр сурвалжлал өргөлээ. Асуулаа бид нэр хариулъя. За энэ дотор бас нэг тусгай бүлэг байгаа.